Тэгэхээр та бол нэлээх цаг хугацааг авч гишүүдийн асуултанд хичээлээ бол заачлаа. За, Монгол улсын хууль, тэгээд энэ улсын их хурлын болон байнгын хорооны тогтоол шийдвэрүүдийн хэрэгжилтийг өнөөдөр хагас жилээр, эхний хагас жилээр үнэлэлт дүгнэлт гэсэн одоо энэ тайлан сонсож байгаа байхгүй юу? Гэтэл энэ таны одоо орж ирсэн энэ материалаас хараад манай энэ байнгын хорооны яг чиглэлийн хоёр яамны тогтоол шийдвэр, хуулийн хэрэгжилтийн одоо өнөөгийн нөхцөл байдал энэ хагас жилээр чинь маш хангалтгүй гарч байна л та. Ер нь эндээс улбаатай засгийн газар өөрчлөгдөж, нэг засгийн газар огцорч, дараа нь дахиад нэг засгийн газар гарч ирэхдээ эсвэл нэг бүтцээ том тэлдэг, а эсвэл хумьдаг байдалтай иймэрхүү нэг энэ хэлбэлзэл дураараа энэ байдлаас болоод завсар хоорондын энэ ажил уналт, ингээл энээс улбаатай энэ бүх тогтоол шийдвэр хууль чинь ингээд уналт хэрэгжилт нь юм муу орж ирж шít. Байнгын хороогоор энийг хэлэлцэхгүйгээр цаашаагаа дараагийн хагас жил бүтэн жил энэ тайлан яаж одоо явж их хурлаар хэлэлцэгдэх юм, одоо энэ байнгын хороогоор дахиж хэлэлцэгдэх юм. Цаг хугацааны хувьд энэ чинь бараг намрын чуулган 9 сарын 15 аль хэдийн бараг орчих ёстой асуудал шүү. Одоо 2 дугаар хагас бүтэн жилийн бараг одоо юу үзэх гарч ирэх гэж тайлан. Тэгтэл одоо ингээд 11 сарын өнөөдөр хэдий? 11 болчоод иж хаад эхний хагас жилээ гэж яриад орж ирээд хичээл заана гэвэл тийм байхгүй за. Тэгээд энэ байдалтай яаж дүгнэлт хийгээд хоёрдугаар хагасын тайлан гарч ирэхэд ямар үзүүлэлттэй яаж гарч ирэх юм? Энэ тогтоол шийдвэр, энэ хуулийн хэрэгжилт ийм хангалтгүй явна гэдэг чинь энэ доод дунд шатандаа төрийн ажил ямар явж байгааг өнөөдөр харуулж байна. Та одоо энд босон болоогүй ийм юм ярьж байгаа оронд яг таг хариулах ёстой шүү дээ. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам дээр яг нэг тийм тогтоолууд тэгж хэрэгжиж байна. Хууль ингэж хэрэгжиж байна. Одоо энэ ийм юм дээр шүүмжлэлтэй хандмаар байна гэж дүгнэлт өгөх ёстой. Байгаль орчин уур амьсгалын яам дээр бас адилхан. Хичнээн тогтоол, байнгын хороо баахан тогтоол гаргадаг. Тэрний хэрэгжилт өнөөдөр ямар хуу байгааг одоо бид мэдэх ёстой шүү дээ. Тогтоолоо баталчихдаг гэсэн мөртөө хэрэгжилтээ дүгнж сонсож чадахгүй байна гэдэг бол маш харамсалтай байна. Та тэгэхээр дараагийн удаа бол нэлээ одоо бас чансаатай нэг энэ юм бол оруулж ирэх хэрэгтэй л гэж би бодож байна..